За сайн байцгаана уу? Миний би ариун бол дахын уралданд ирсэн байна. За канвастай зочин. Би яах гэж байгаа вэ гэхээр энэ канвасан дээр ариун бол дахын одоо заавраар зураг зурнаа. Миний зорилго бол суралцах. За ингээд урал руу орцгоё. За ариун бол дах бол өөрөө бас түүхэн сэдвтэй зургууд зурдаг. Тийм болохоор би бас ахыгаа хүндлээд юм хүннүү дээлэр гойсон байгаа юм шүү. За энэ ингээд зургуудыг харах юм бол 13 дугаар зууны үеийн байр байдлыг эхлүүлээд одоо зурж дуусгах гэж шиг байна, тийм ээ. Энэ ингээд бурхан халдуу бол байна. Хөгжмийн сэдвтэй зургуудыг бас их судалж зурдаг аа. За мөн энд Чингис хааны аргасан хуурч энтергээд бас их юм гоё сэдвтэй зургийг эхлүүлсэн байна. Ах бол бас их том зургуудыг ер нь зураад эхэлсэн байгаа юм байна. За ингээд урлан руу орцгоё. За сайн байна уу? За сайхан аварч байна. Сайхан аварч. Та сайхан аварч. Сайхан аварч байна. За канвастай зочин нэрлээ. За. Тэгээд дүүн ямар ч байсан канвасаа аваад ирсэн. За энэ канвасан дээр танаар анхан шатны бас зураг зурулахыг заалгаж өөртөө бас нэг бүтээл авч үлдэх гээд байгаа. Бид энэ удаа Монголын дүрслэх урлагийн ертөнцид өвөрмөц өнгө аяс гүн гүнзгий мэдрэмжээрээ тодрон уран бүтээлээ туурвиж байгаа авьяаслаг зураач Монголын орчуудын эвлэлийн гишүүн Гүнт Самбуугийн ариун болдыг онцолж байна. Төв аймгийн Эрдэнэсэнд суманд мэндэлсэн ариун болд нь урлагийн замналдаа тасралтгүй хөдөлмөрлөж их засаг. Олон улсын их сургуульд магистрийн зэрэг хамгаалсан бөгөөд 2007-оос 2013 оны хооронд уран зургийн багшаар ажиллаж залуу үеийн авьяасыг хөгжүүлсэн. 2014 оноос хойш чөлөө туран бүтээлч болж өөрийн сэтгэл уран сэтгэмжийг хязгааргүй туйрвалдаа шингээсээр байна. Ариун болдын уран зургууд дэлхийн өнцөг булан бүрт Монголын урлагийн нэрийг дуурсгажээ. Түүний бүтээлүүд 30 гаруй олон улсын үзэсгэлэнд дэлгэгдсэн бөгөөд шин салхи, хавар намар, Бээжин биенэл, Америкийн Экспо Арт, Ирландын Арт Фэйр, Оросын Диханы Степи зэрэг нэр хүндтэй тайзнаа гялалсан юм. Мөн өөрийн нэрээр нэрлсэн ариун болд бие даасан үзэглэн өнцөг 3 цаг зэрэг хамтарсан үзэглэнгээрээ тэрээр өөрийн уран бүтээлийн гүн ертөнцийг олон нийтэд нээж өгчээ. Бид зураач Гүнт Самбуугийн ариун болдын уран бүтээлийн тухай дэлгэрэнгүй яриаг өрнүүлэх болно. За юун түрүүнд бас яг таны зураа сууж исэн зургийн тухай бас асуумаар санагдаад байна. Оо яг дуртай юм аа яг сууж байна. Энэ хууль хайлах одоо хүн байгалийн тийм ээ Монгол хүний дотоод сэтгэлд байдаг тийм аяд дан чимээ тийм ээ байгаль дэлхийдээ одоо эртнээсээ ингэж дуу чимээ төрсөөр одоо харьцажсэн ард түмэн штэ. Тэгэхээр энэ болгоны тэгээд дотоод сэтгэлээс мөн чанараасаа одоо ингээл дуртай юм аягээ сууж яа л гэсэн үг. Ийм хөгжимчдийн сэдвтэй зургууд бас нэлээд зурсан байсан шүү дээ. Тий. Тэгэхээр энэ одоо яг сэтэл санаа ер нь хаанаас яаж өсч вэ? За яг энэ бол юу л да. Одоо энэ уртын дуу, хөөми, хархира, тэр уул усны чимээ ерөөсөө амьд гэдэг хөхгүй. Одоо энэ барвалтай одоо ятга тийм ээ туйл хайлах одоо жангар хайлах одоо туйлсууд их гой тийм бүхэл амьдралын монгол хүний тэр юунуудыг хилцсэн байдаг хөөх. Тий. Тэр сэдвийг та бас хөндөж ингэж уран бүтээлдээ бас яг өөрийгөө ингэж сорж үзээл судлаад эрэл хайгуул хийгээл одоо энэ болгон чинь л одоо өөрийгөө баясгаж जैन тийм ээ. Тэгэл юм болно штэ. Одоо анхны заснаар намрын ав тийм ээ. Ан аавын тухай. Бас л энэ дотоод сэтгэлдээс зүүдлэх тийм ээ. Бодох, санах, сэрх яг энэ зүйлийн тэр зүүдний нэг тийм завсар орж ирсэн зүйлүүд байгаа юм л да. Монгол өнгө ямар байх хэвээр. Одоо энэ хүн болгоны л одоо энэ зураач болгон ч өөр ингэсэн тийм техниктэй, өнгөтэй, дотортой, сэтгэлтэй тийм ээ. Тэгэхээр зураач хүн болгоо адилхан байхгүй. Байгалийн чулуу болгон өөр ингэсэн тийм хэлбэр төрстэй байдаг учраас одоо энэ өнг энэ төрс одоо энэ зохиомж энэ болгон болохоор миний одоо нэг амьдэрсэн өссөн орчин тэр юу бол маш их нөлөөлдөг байгаа байхгүй юу? Малчтын одоо ахуйн өнг төрөх тийм ээ. Зөв. За энэ болгон ч л одоо шингээл явж идэг
Тийм зүйл байгаа шүү. Маш гоё. Та урлагаа бидэнд бас нэг товчхон танилцуулж өгөөч. За манай урлаг яах вэ тэгэл ахна бас ойрд нөгөө хөдөө мал зал төлөвлүүлээд бас нэг уран бүтээлээс сайн хийж чадахгүй л яваад байгаа. Ер нь бол тий хөдөө хийж аав маань байна. Тэгээд адуун их дуртай. Тэгээд сайгүй малаа унгуулж байгаа хөдөө хийж байгаа саяхан ирээд байж. 19 онд одоо энэ олон улсын пионер улсын Монгол салхи гэдэг одоо энэ Баян хонгор аймагт болсон байгаа. Тэнд 6.6 30 гаруй уран бүтээлчд явсан. 100 тоорой гэдэг газар. Тэнд хийж исэн судалгаан дээрээс яг бүтээлээ томруулах маягтай хийж байгаа ажил байна. За. Тэр нь зураач хүн чи өөрөө пионер энэ байгаль руу явж маш их зүйлийг сурд юм шиг байгаа. Тэгэлгүй яхаа. Одоо байгальчин бол одоо энэ зураачин бол одоо хамгийн мундаг багш гэж ярьдаг шүү дээ. Одоо чи дуусал баг. Байгаль дэлхийгээс ер нь бол их хэмиг олж харна. Тэндээс их суралцсан, маш их судалгаа хийн. Судлаач ер нь уран бүтээлч бол маш тийм судлаач байдаг. Тэ. Ер нь судалгаасаа хийж маш их эрэл хайгуул хийж өөрийгөө олох тийм л юу болж байгаа юм л да. Миний охин 4 настай. Ер нь л байгаль зураг зурна да. Хар багасаа зурсан. Тэгээд дуртай юм хийгээл ингээд аавтайгаа хэлээ. Урландаа тэгээ байждаг. Хамаг цагийг өнгөрөө. Аваасаа суралцаад байж байдаг. Бас их гоё. Юу зурж байгаа юм бэ миний охин? Цаг магтай гарал зурдаг шиг. Гарын хийгээ зурж байна. Хөрөг зураг, ер нь зураач хүний бас нэг гол хөрөг жанр хөрөг зурах юм шиг байгаа. Тий, хөрөг бол одоо бас л их чухал л та. Ер нь бол их хүнд юутэй тийм ээ. Хүн болгон бас хөрөг зурахгүй бас тэр нь хэцүү. Яг хөө би энэ эмээгээ 2022 онд зурсан. Эмээгээ минь хөрөг. Энэ хүүгийн хөрөг байна. Тэгээ ерөнхийдөө нэг өөрийнхөө ээж аавч гэдэг юм уу одоо эмээ өвөө нэг тийм улсуудаар ер нь хөвчлэн өөрийнхөө чадхаар л одоо хийж л байгаа юм л да. Судалж одоо ер нь судалгаагүй юм хийнэ гэж бол одоо ер нь байхгүй. Ер нь их бага хэмжээгээр л судлах хэрэгтэй. Энэ ерөөсөө энэ амьдралын мөн чанар чинь бүтээл хийх их үүсвэр байгаа байхгүй юу? Орчин тойрон одоо энэ өдөө ахуй амьдрал эднэр чинь тэр чигтээ бүтээл харагддаг. Маш гоё. Ер нь бол морьтой бол салшгүй холбоотой. Ер нь хар багасаа хурдан морь унж, ер нь морь унахаараа дандаа л төрүүлж исэн. Надаар ч одоо манай нутгийн улсууд чинь морь унуулах дуртай. За. Хурдан гошнохтой айлг нь. Тэгж хэлдэг үлээ шүү дээ. Энэ яг манай чимдээ өгшийн бүтээл байна. Унаг. Энэ бол одоо чимдээ өгшийн нөгөө ээж аав хоёр мань гээд. Одоо энэ авдарч байдаг юм уу? Энэ хуучны цойд суурга, энэ саахуу, энэ эдгээр чи ерөөсөө ингээд нэг миний яг дотоод сэтгэлийг бас гоё ирлээд байгаа юм шиг те. Нэг тийм хуучин амьдралыг эргээд ингээд санах, дурсах эднэр яг энэ цаг хугацаатай маш их холбоотой. Энэ цаг хугацааг бол одоо бид нар бол мартаж болохгүй. Одоо энэ этүүдник гэх юм бол одоо жишээлбэл ардын зураач Дагдангийн амгалан гэдэг хүний этүүдник танд дурссан. Гэхдээ би энийг тухайд худалдаж авч ирсэн. За. Өөртөө. Тэгээ бэлгшээж. Тэгээ энэ хөл зүйл чи ерөөсөө бэлэгдлэр хүн амьдэрдэг тийм ээ. Тийм юм байгаа. Өөрөөсөө дотроосоо өөрийгөө дал тухамсарыг мэдэрч те. Тэгжээж л амьдрал үргэлжилдэг. Урд хойд амьдралыг одоо ингээл бүхэл зүйлийг зогслуулж мэдэрснээр л одоо хүн гоё уран бүтээлээ хийн. Амьдрын цаг хугацаанд орон зайд бас ингээл шилжиж орно шүү дээ ер нь бол. За би ч одоо Төв аймгийн Эрдэнэ сонсон мөн төрсөн. Бадын гол, Цүглийн гол гэл. Одоо сайхан манай нутагч одоо сайхан л да яалч хөө те. Тэн төрөл одоо багасаа л одоо зураг зурж өссөн дөө. Манай авч нэг төрөгний тэрэг өрдөг байсан. Миний хамгийн анхны багш ч одоо
Миний аав баггүй. Оо за. Миний аав чинь ингээд эмнэлгийн жолооч байхдаа шог зургийн уралдаанд орно. Гэр ирээд нь, авдар ирээд нь зураг зурна. Тэгэл ер нь аавыгаа дагаж явал тэгээ Төв аймгийн Эрдэнэ сантаа лэж автагаа маллал зураг зурвал тэгэл олон жилийг л одоо амьдарч байна да. Тэ. Лавгсран багш маань анх намайг оюутан болоход хичээл зааж ялаа. Гаваагийн төмөр гэж зураач. Энэ хүн бол одоо бас л миний ер нь багш. Тэ. Тэгээ ардын зураач Чимэд Орж багш маань байна. Чимдээ багштайгаа бол одоо 25 жил хамт дагаж одоо явсан байна. Одоо багш чи одоо надад одоо хоос татгаас гэсүүлэл тэр өнгө тэр бүхий л зүйл дотоод мэдрэмжийн тэр асуудлуудыг одоо маш их нарийн сайхан хэлж өгч ийсэн. Ер нь бол одоо миний төрсөн нутаг ус, уул ус тийм ээ. Одоо ахуйн амьдралд хэрэглэгддэг эмээл хазаар ногт тэр өнгө болгоно ингээд сэтгэл тоногчсон байж дээ. Одоо энэ уран бүтээлээ ингээд хийж явахдаа аль болох тийм бор авдар сударч байдаг юм уу тийм ээ. Араг саварч байдаг юм уу, идүүгэрч байдаг юм уу. Тэр өнгүүд илүү их давмгаалаад байгаа юм шиг санагддаг. Тэ. Тэгвэл юу яа? Одоо танаа багшийн төрсөн нутаг Баян Өнжүүлийн зоргол хайрханлууныг явчихад ирэх үү? Оо тэгээ болно шүү дээ. Зоргол хайрханд бол сайхан бол бид хоёр одоо 3 удаа очиж сайхан зурсан байдаг. Тэ. За багш амархан сайн явж байна. Сайхан аварж байна. Сайхан аварж байна. За танай нутгаар сайхан байна уу? Ногоо сайхан гүү мал унгалал жинхэнэ хаврын ажил аав ээжин сайхан. Заав цаа. Гэлзал. Гэлзал энэ. Сая баахан бороо оров уу? Тий, сая нэг 4-5 цаг шахуу бороо ороод. Нилээ сайхан устай бороо. Танаас тэргүй сайхан болох нь дээ. Ер нь бол сайхан болж байна. Сайхан ногоо гараад. Цохойгоо жоохон салхилаад хавсраг тавиад хар жоохон цохойж өгөхгүй. Сая нэг сайхан бороо орцсон жаштайхан болж байна. Гүү сайхан унгалж байна. Гүү сайхан унгалж байна. Тэгэл адуун дээр байж их чинь нэг таны нэг муутуу цаасан дээр одоо хийсэн гоё бэхэн зургнууд байгаа шүү дээ. Яг тэрний чинь юунууд яг л харагдаад ерөөсөө яг ер нь байх юм аа. Би ч нэг Монгол адууныг морг гэхээс өмнө Монгол адуу чинь тийш өөр юм байна шүү дээ. Хэлбэр нөө тэр дотоод сэтгэл нөр хүндээ хайртай байгаа сэтгэл бүр хүн шиг бүр уйлдаг шүү дээ тий. Үнэхээр уйлна. Ухаантай хизээч хаач хайдгүй сонин амтэн шүү. Нэг хүндрэлтэнд тэгээ монголчууд өгсөнгөө ёстой нэг бидний яг хүндрэлт Монголыг бол одоо энэ том эзэн төрөн байгуулахад морины хүч шүү дээ. Тэгэл байх. Тэр жижигхэн Монгол адуу тэр дэлхийн талыг эзэлэлт тавих гэдэг чинь те өөрийгөө тэжээгээд явж байгаа шүү дээ. Өөр газрын адуу бол хажууд нь тэжээлийн авч явдаг юм байгаа үлгүй. Оюусын төртгөд чинь тэр өөрснөө яваад өөрснөө эдээшлээд те. Тэгээ Монгол адууны ер нь бол нэг өнгө цөс хүртэл их гоё байх юм аа. Хүнтэйг адилхан бааtruуд байхгүй. Тэгээд бүр үнэхээр гайхамшигт. Тэрний тэр мөн чанарыг л би их боддгийн дотроос нь ингээд хүн шиг сэтгэл гардаг. Хүн шиг хардаг хүн рүү юм гуйж хардаг шүү дээ. Уйлж харна, гуйж харна. Аргадна. Загнана. Яг хүнтэй юм яриад идэв шүү дээ. Тэг ер нь яг мөрөд тийм тэгдэг байхгүй. За энэ мөр яг ааштай биш яг араар нь гарахад эвгүй шүүхтэл яг л байдаг шүү дээ. Яг ингээл. Тэгээд нэг хайрлахаараа туйлын хайрладаг. Тэр мөн чанарыг л би багш нь зурхыг их мөрөөддөг. Гэхдээ насаараа зурсан мөртлөө л гаргаж чаддгүй маа. Тэгэл үнэхээр морь зурдаг хүн дэлхийгээр дүрэн бэ. Морины хэлбэр морины дүрс зурдаг, сайхан зурдаг. Би бол сайхан зурхтай биш тэр дотоод мөн чанарын л гаргах юмс. Яттай нэг алдартай куратор миний Гонкогд одоо дэлхийн 10 кураторын нэг л дээ Джонсон Чанг. Тэр хүмүүний тухай нэг бичгтэй нэг заримдаа Чимэд Орж морин дотор өөрөө явж байгаа юм шиг өөрөө тэр дотор нь хамт байж байгаа юм шиг тэгж
над бодогддог гэж хэлэхэд би бас нэрэл би яг тэгж бодож байт юм а дотор нь яг энэ адуун дотор нэг адууны одоо нуруунд дээр толгоогоо тавьдсан жаргаж байгаа юм шиг тийм сэтгэл төрдөг байхгүй. Харин Тэгээд тэр хүн мундаг харсан байт. Тэгээд хүний хэлсэн үгнээс нь би суралцж байгаа шүү дээ. Нэрэл би нэр тэгж л боддог шүү дээ. Өөрөө бодохгүйгээр бодлоод явж идэм биш дээ хүнд чинь. Уран бүтээлчин бол тэгж бодох хэрэгтэй юм бэл. Гадаад хүн чанараас гадна дотоод сэтгэлийг энэ ертөнцийн дотор байгаа аран шингууд салхи хүнтэл энэ уулын доогоор урсж байгаа шүү дээ. Энэ дотор ус байгаа шүү дээ гэдэг. Тэр зөөлхөн тэр энэ байгалийн тэр гоо сайх бид энэ байгалаас миний ээж чинь энэ байгаль шүү дээ. Хамгийн чухал энэ дэлхий чинь бидний ундаа бидний зоогийн ширээгээд зураг зураад идэх чинь тийм л учиртай. Тэгэхээр зураг гэдэг нь зөвхөн гадаад юу биш. Үзүмж биш. Дотоод ертөнцийг зурах хэрэгтэй гэж л их чин сэтгэлээсээ бодож хичээж явдаг тэр маань. Тэгээ зарим талдаа биелдэг, зарим талдаа сэтгэл дундуур л байдаг. Энэ моднууд би одоо яг ийм мод ингээд цэнхэр моднууд зураал байж байгаа. Яг л энэ дүрслэлнэр нь дутуу байна штэ гэдэг энд ирээд ингээд өнөөдөр өглөө намайг ингээ бүр дуудаж авчирч байгаад ингээ юмнуудаа үзүүлж штэ. Энэ ертөнц чинь ямар ухаан дүүрэн ухааны л тийм сав юм да. Тэгж л бодож уран бүтээлээ хийж явах хэрэгтэй л гэж шавьдаа захинда. Чимдээ ахтаа бас баярлаа гэж хэлмээр байна. Одоо чимдээ багш мөн ингэж хэл юмыг ингээд заагаад ингээд сурчдаг те. Мэдрэмжийг зааж болдгоо юм аа. Тэгэхээр энэ дотоод сэтгэл дотоод энэ хөг гიშгэлүүлж одоо юмыг ажиглах, судалгаа хийх, ер нь орчин тойрны аж амьдралаас одоо бүтээлийн их үүсвэр гардаг тийм ээ. Энэ их үүсвэр дотор л одоо хүн өөрийгөө хөглж, гიშгэл дотоод сэтгэлээ хөдөлгөж чадах хэрэгтэй. Мэдрэмжийг сурах хэрэгтэй. Хүнийг ер нь үйл хөдлөл авьяа тийм бүх юмнаас хараад ер нь жоохон мэдэрнэ. Энэ нарийн мэдрэмжүүд тэргүй ингээ урландаа суугаад ингээл багштайгаа харьцаад уран бүтээлийг хараад бусад сайхан уран бүтээлчдийн бүтээлийг уншаад энэ болгон мэдрэмжийг бол суулгаж өгдөг. Яалтчгүй. Тэ. Энэ мэдрэмж бол одоо ерөөсөө монгол хүний одоо цаанаасаа ямар мэдрэмж байх хэвтэй тийм ээ. Төрлөх нутаг, ээж аав ер нь их тийм хайр хүндэтгэлийн гүнзгий тийм юмнаас л одоо төрж юм л та. Монгол ахуй сэтгэлгээг орчин үеийн уран зурагт ингээ буулгахад ер нь ямар бэрхшээлүүдтэй тулдیں۔ Яг Монгол ахуй сэтгэлгээ гэдэг чинь бол одоо хүн болгонд л өөрсдийн гэсэн дотоод мэдрэмж антим байж идэг тийм ээ. Хүн ойлгохыг хүсвэл бүгдийг л ойлгоно. Монгол хүн бол одоо би өөрөө бол орчин цагийн хүн тийм ээ. Ягаад энэ 13 дугаар зууны их нүүдлийн тухай ч гэдэг юм уу, хүн чулуудын ч тухай ч гэдэг юм уу те. Тэр юмыг ингээд зурхыг энэ ерөөсөө цэвэр дотоод сэтгэлийн мэдрэмжүүд яваад байгаа байхгүй юу? Тэр цаг хугацаанд он цагт очихын тулд бид нар чинь бас судалгаа хийн, судлана. Тэр зүйлийг зүүдлэн тийм ээ. Тэгээд тэрийг нүдэндээ харна, чагнана, сонсно. Энэ л их учир байна л та ер нь бол. Ямар гоё бэлэгдэл болгож Яг энэ гэргээ байна. Их авшиг одоо ирэх болтгой гэдэг. Энэ одоо хүн нөмөр те тэнгэрийн сум байх жишээтэй те. Миний өөрийн дотоод сэтгэлд байгаа зүйлээр би өөрөө бэлэгдэж хийлгэсэн байгаа байхгүй. Мандан Бадрахын гал тийм ээ. Зураг наброс зураг дадал болгож дандаа хийж Хэвээр юм. За гараа хичээл зөвшөөрүүлэх хэрэгтэй. энэс цааш ер нь тэрэндээ их ажиллая. Тэгэл энэ гоё сүүл энэ бориу эднэрийг харж байна. Энэ яг ичнээ ингээд хөлгөр дутуу байгаа юм шиг мөртлөө наадах чи яг бүр борим ерөөсөө үе мөч тийм ээ. Тийм байна. Амтны ерөнхий төрх бол яг байж байна. Яг л байж идэм юм. Тий. Цаад мөнгө аштайхан болцсон шүү дээ. Тийм тий. Ингээд их бас нэг төрсөн ууж ирж шээс тий.